Skin care хийж байна. За, та skin care дээр юу юу түрхдэг вэ? <laughs> За, өглөө босоод хамгийн түрүүнд Эхнээсээ би хумсны хумсны гэсэн тий. Тий. Хумсны нэг юм арилгадаг гэлээ. Хумсны лак арилгадаг хөвөндөө. Хумсны лак арилгадаг юугаар хөвөнгөөр би тэгээд дандаа юм бичиж өгсөн. Нэг номерын бүтээгдэхүүн нүүр цэвэрлэгч хөвөн шингээгээд өглөө орой ангилах ажлаас ирээд авчнаа гэдэг юм авчдаг. Нэрийг нэг үү мэдэхгүй. <laughs> Яг тэр нэг хэрэглэсний араас бас бичигтэй байсан. Эсвэл Дайсоогоос захиад өөрчилж өгсөн. Энийг би цацнаа. Энэ болохоор хоёр адилхан загвартай байгаа л даа. Нэг нь ингээ сүү шиг хэлбэрт болохоор би ялгадгийн. Сүү шиг хэлбэртийг энэ хоёрд нь цацаад ус шигээд хамгийн сүүлд нь цацаад. За, тэгэнгүүтээ миний маск өөр өөр байгаа. Тэгээд юугаар түрхэхэд маскаа түрхэхэд тэгээд унтлагын маскаа түрхэж бас болно. Эсвэл маскгүй Тэнд чи оройн арчилгаа штэ. Чи өглөөний арчилгаа асууж байна. Өглөөний арчилгаа юу? За, ингээд мөн адил хумсныхаа юу. Энийг бүрээ түрхлээ. Тэгээд араас нь энийг түрхэнэ. Зөв. Наа чи үлээ? Миний энэ нүүрний тос үгүй нарны тос. Тэгээ минийх чинь болохоор юутай. Тон. Арьсны өнгийг маань нэгээр дээшлүүлнэ гэж. Арьсны өнгийг маань нэгээр дээшлүүлдэг. Ийм л юм иймэрхүү л юм да. Тэгээ би энэ нэг ажил дээр гараад хөлс миний хөлс аймар гардаг. Тэгээ шууд очиод татчихдаг. Гэхдээ ямар ч Тэгэхгүй бол хөлстэйгээ цуг авсахтай ингээд нүд рүү ордог байхгүй. Онолын бүр тэгэхдээ өглөө түрхэж гардаг тий. Онолын бүр өглөө түрхдэг. Миний хоолой гүнж биш ч гэсэн би дотроо ямар бяцхан гүнж байгааг та нар миний эхлэлийн видеоноос харж болно. Ингээд надтай хамт миний бичлэгтэй хамт байгаарай. Баярлалаа. Бүр хар болно. Одоо шалааны өдөр дуслаа даа. Одоо манайх ингээд цонхтой болчин тий. Биш ээ, хөшигтэй болчин тий. Одоо хөшиг ирж байгаа. Хөшиг ирэнгүүт нь тогтоогоод хэдэн цаг тэр нэлээ? 3-оос хойш. 3-оос хойш ирнэ гэсэн. 3 өнгөрөөцсөн. 3-оос хойш ирэнгүүт хөшөө тогтоочоод aircon аймар угаана. Манай aircon хараад тэр жоохон аймар шиг өнгөтэй. Арай л аймар шиг өнгөтэй aircon-ыг угаагаад өнгө оруулан тэ хоёлаа. Өөр байна да. Энийг хоёр хөөрхөн амьтан бид хоёр шиг. Ингэ жижиг жижиг. Аа. Манай багийн бууд ингэж яадаг байгаа. Юу юм бэ? Жижиг. Манай багийн бууд ингэж ор болдог байгаа. Цусан шумуул. Одоо би энэ дээр тэрийг та явчихна. Тэгээ зураг жижигхэн зураг тавьчихна. Энд дээр зурагт ингээд зургтын тавиур. Хөшгөө хийчихнэ. Тэгээд л болоо тий. Тэр болоо. Тэгээ энэ доороо нэг гоё юу аваад. Дэвсгэр авч тавиал. Мөнгөний бололцоо бүр дэвсгэр авна. Одоо мөнгөний бололцоо бүр 2 сар байна. <laughs> 2 сарын түүхэнд энэ доод талын дэвсгэр бол одоо яригдахгүй байгаа гэж. Энэ гэхдээ зүгээр ээ хөөрхөн юм ямар ч юм. Тэр авахгүй ч. Тэр нь хулсан нэг юм тавьсан байгаа. Аймар гоё. Надад тэр гიშгэр гоё. Мэдэх надад ч сонирхол харагдав. Гэхдээ яг яг. Би нэг кинонд заримдаа шинээр надад бүрдүүлдэг байсан. <laughs> За, зөвхөн Daiso авс тий. Одоо Daiso харагдаж бичсэн. Тий. Daiso-гийн листийг оруулсан байна. За, манай гэр урдаа ийм бяцхан алхдаг замтай. Ийм замтай. Тийшээ бас ингээд үргэлжилсэн замтай. Энд бол манай Ибад маш таалагдж байгаа энэ зураг зурна гэсэн дөнгөж сая. Тэгээ ингээд энэ зүгээр өглөө оройд хүмүүс алхаад хүүхдээ сахилуулдаг за. Аа. Юу юм бэ? Энэ бол хурц харагдаж байна. Энэ доогуураас явган алхдаг замтай. Миний цаашаа хөгж явах юм байна тий. Тийх байхаа. Өө, ямар гайхалтай юм бэ? Хөлөө угаадаг угаалтууртай юм байна. Манай ээж ч үнэхээр гайхалтай юм даа. Энэ зам ам нь угаасаа ингээд Энэ хэзээ шороогоо нэвтрүүлээд авсан. Тий. Шороогоо нэвтрүүлээ. Энэ шороогоо гүйх гэж л хөлөө пүс пүс мүс гээд тэгээд яах юм байна л даа. Юм байх даа. Харин энэ хүмүүс гутлаа тайлж алхдаг хөлний мөрнүүд гарсан байх юм. Аа, энд ингээд хөл нүцгэн ингээд ингэж мэдсэн юм биш үү? Аа, тийм биш үү? Аа, энэ зам дээр нь гутлаа тайлж алхах юм байна ёо. Гайхалтай. Дааш тийм байхаа энд бүр ингээд аймар хөлний мөрнүүд гарцсан байгаа байхгүй юу? Аа. Хөл нүцгэн залхах юм байна л даа тий. За. За, бид ярилцаад бага юм аваад явж байна. Манайд бол нь энэ бүгд байдаг байсан. Тэгэхэд л бас нэг авч шүү. Манай гэр замын цаана. Манай гэрийн замын цаана. Цаа талаар нь алхъя гэж байгаа л яриад наад талаар нь алхачлаа. Манай энд энэ урд талын замаар хүмүүстэй аймар явах юм а те арай. Манай энэ хавийг яг ингэж алхаж малхаад хүүхд хүүхдээ салхилуулбал энэ хавийн юу юм уу бол nice л юм байна. Тэ. Үн nice. Oh, fantastic baby юм байна. Би ба ийм ундаа авсан. Тэр чи Daiso-гийн эгч гайхаад энэ хаанаас авсан юм гэж чинь хөргөгчинд байсан гэж тэгсэн чинь өө манайх ийм зардаг юм уу гэж авсан. Энэ зүгээр загварандаа л юм байна. Наач нөгөө Milk Silk-ийн нэг тийм Тий, усан хувилбар нь. Йоо яг л юм. Аа өө галуу шиг дуугараад байгаа юм аа юм да. Тэгэхээр ёо за. Тэс тийм ээ тийм нэг авсан нэг 2000 төгрөгөндөө бас таарахаар үйлчилгээтэй юм аа. Ёо тэрийг уугаад байгаад байх хамгийн аймар нь. Ёо. I love you. Ааштеру ха. Ёо ёо болиоч тий. За гэрээсээ наашаа ирэх жоохон ядаргаатай гэр лүүгээ алхахаар аймар амархан юм. Нэг нүхэхэд л энд хүрээд ирлээ. Энэ сайхан хийж байгаа. Дайсог өлгөрө татана. Оо ямар гайхалтай юм бэ. Нэг үүдэн дээр тавихгүй маараа. Энэ дээр тавьчих уу? Би энэ дээр малгай хоёр жоохон малгай цүнх хийх болж байна. Харин тийм ээ энд баг хоёрыг авдаг байсан. Нөгөө нэг юугаа авчвал те хараа. Би чам харсан нэг 5-аас 5000 гээд бас нэг юу байсан шүү дээ. Доороо ийм тавиуртай, доороо ийм тавиуртай, дээрээ иймтэй. Тэгвэл тэрийг ингэж тавьчвал доороо цүнхээ тавиад дээрээ малгайг өвлөж гоё бас. Тийм бэ. Баярлалаа. Чи хүрх шүү. Хөшиг харин өөр өнгөтэй ирсэн үү? Харин хөшиг амсын өөр өнгөтэй ирсэн байх юм. Аа тэгэхээр хямдхан юм да. Яг үнэндээ. Энэ гэхдээ юм хямдхан биш дээ 50,000 гэж шүү дээ. Энэ ард босоо хэзээ хийх. Тэгэхээр энд нэг юм босоо гэдэг тавих уу? Тэгээ бүгдийг араа босоо. Араа араа. Тийм үү? Аа. Их цаа. Дайсаг тэр авснаа. Харуул энэ гурван өнгийн аяга угшаалаа. За нэг Гурван өнгийн? Биш ээ, гурван ширхэгтэй. Нэг нь гаргаад нөгөөдг нь доош хийгээд за ийм гоё хөл угаадаг юм юу авлаа. Гоё эффекттэй түмпэ авлаа. Түмпэн түмпэ авлаа. Тэгээд энэ ингээд хөх гэдэг би даахгүй. Эбалдан чи наадах намайг бичиж байгаа юм уу? Ингээд энэ дотор бусаа хийх хөлөө дүүрнэ. За тэгээд ийм өлгөөр авлаа одоо хувцсандаа сайхан өлгөнө. Тэгээд Эба өөртөө ийм хоёр юу авсан. Халбага савхны ком. Надад бас ийм халбага савхны ком. Минийх Эбагийнхыг бодвол мянгаар үнэтэй. Ой ямар гоё юм шүү дээ. Аймар эвтэйхэн юм байна. Гэхдээ жоохон эвгүй ч юм уу. Аа гайгүй ч юм. Жоохон сонин. Халбагны хэсэг нь жоохон том байгаа. Халбага харин үгүй юм. Тийм. А энэ хоёр яг ч хос бол биш л юм байна. Өнгөний үүдэл. Материал нь материал нь өөр юм байна. За ингээд манай Эба маань бол энийг авсан байгаа. За энийг юугаар Эба өөрөө салгах байхаа гэж бодож байна. За ингээд энэ хоёр юм боллоо. За тэгээд нэг юм лаа. Улаан гасч. Лаагаа дасан Эба. Лаа гасан. Энэ 0 дэм үнэртүүлэх шалаа. Энэ аймар сайн юм шүү. Эндээ бараг арцгаан гэж байгаа үг юм шүү. За ингээд. Асаач юм. За тэгээд энэ бол яг универсал. Юу бол энийг хоёр салдаг. Халуун баригчтай юу. Гэхдээ энийг одоохондоо ашиглах болоогүй те. Ширт болоогүй. Ширээтэй болоогүй болохоор энийг ашиглах болоогүй. Энэ нэг ийм Унаад ч тогтолч болсон. Тэр энийг эдээ үлгэн нойлынхоо тэд үлгэж байх. Энэ нөгөө нэг нойлны юу? Урсдаг бөмбөлөгний. Нойлны дотоод талд жоохон Өөрөө л мэдээ. Энэ агааш шүүгч биш ээ. Юу лээ? Чиг сорогч. Чиг сорогч. Энийг бол бид хоёроос ярилцаж бас авсан байгаа. Манай энэ давуу тал бол хөл угаана. Хөлийг угаана. Төлбөр. Энд тавина зү. Үгүй юу наа тавь шүү дээ. Яаж эндээ тавих юм? Усанд орж одоо галтэрхгүй байх зориулттай. Тийм. Тийм шүү дээ. Эндээ тавих байхгүй юу? Тийм. Ингэж тавингуутаа эндээ галтэрхгүй эндээ хөл угаана. Аа. Энэ хэсэг. Энэ хэсэгтээ харин тэгээд дараа нь үгүй, энэ хэсэгтээ тэгээд өөр юм авна даа. За, энэ тэгээ бас Ибагийн маань Шүүр. Шүүр юу шүүх гэж байгаа лээ хараа. Ямар нэг юм. Ямар нэг юм. Шүүх. Шүүр. Ямар л нэг юм ёо надад харуулж байгаа мó? Өөр тийм шүү дээ. Аа, жоохон сэтгэлээсээ. Тийм шүү дээ. Сэтгэл хийж тээ. Юу гэсэн үг юм? Чи сэтгэл ийм хийж тээ зүгээр. Энэ жоолны цэвэрлэгч. Өөртөө зориулж авсан. Найз, бөглөр арилгагч байхгүйсэн юм тий. Аа? Тэр бөглөр арилгагч байхгүй тий. Тий, тэр Дайсо жоохон цун Дайсо болцсон байсан. Наадах наац. Миний чинь наад. Нэг хоног манай гэж Үгүй, энийг юм асгарсан байх шүү. Үгүй, энэ асгарсан биш. Шилдэл арчигч маань асгарсан байна. Эргүүлээс мэн. Аа, байсан байна. Ингээд гарч. Би энд нь болохоор энэ дотор байгаа үнэртүүлэгч байхгүй юу? Өөр юм хийсэн. Тэгээ өөр энэ дуусахаар өөр юм хийсэн байхгүй юу? Энэ чинь үнэртүүлэгч. Өрөөний үнэртүүлэгч байхгүй юу? Одоо энэ хоёрын өнгийг нь ингээ хар өөр байгаа зү. За, энэ бол миний бас дуу мэдээ авсан юм байна. Нууц хэлээгүй шүү дээ. Нууцын гурван Энэ болохоор ийм. Ас тийш наалах юм уу? Ас наац дүүртэл юу юм бэлээ шүү дээ. Санаж аа доотлоо юм. За. Наа чинь хайшаа бичээд байгаа. Охиноо бичиж байна. Ядаргаатай. Битгийхэн бичээд хийж. За, энэ бол лакс байна. Одоо энийг бол миний хайр эйрконо цэвэрлээ. Тийм. Миний хайр эйрконо. Өнөөдөр бол цэвэрлэхгүй. Юу яриад байгаа, өнөөдөр цэвэрлэнэ гэжтэй. Би өнөөдөр хийх юм зөндөө шүү дээ. Энэ шүршүрний тогч. Би нэрээ гиз зүгээр сул хийчин л тэр. Өнөөдөр нь хийц. Бүгдийг хийчин. Би бүгдийг хийгээгүй юм, харин хийж байгаа шүү дээ. Би цэвэрлж өгнө шүү дээ. Одоо би өнөөдөр цэвэрлэхгүй гэснээс би маргааш ингээл цэвэрлж шүү дээ. Би гол маргааш ажилтан шүү дээ. Би өнөөдөр хөрөгч мөрөгч одоо тэр юм хэрэгтэй. За. Ойлголоо. Арасаа. Хийж байгаа юм дээ. Арасаа. Яаж юм? Савангийн тогтоогч. За, энэ бол ингээд аяр таваг юм аа. За. За, нэг юм байна. Өнөөдрийн маань шопинг ингээд Тэр хөрөгчтэй болно өнөөдөр ярьж байгаа. Өнөөдөр хөрөгчтэй болно. Маргааш угаалгын машинтай болно. Маргааш угаалгын машинтай болно гээ. Чи маргааш ажилдаа явахын өмнө авчих юм уу? За, баярлалаа. Бицээ. Яг нэр лаж юм. Юу ч тийм. Яг гоогээд байгаа. Эйркон арчиж байна. Амьдралдаа анх удаа лакс гэдэг ядуултай танилцж байна миний хайр. За, амжилт хайр. За, манай хөргөгч ирлээ. Тэгээд тэр эко маань ийм гоё болчихсон. Тэгээ бай ажилдаа явсан. Манай хөргөгчний нөгөө нэг доод талын хаалга нь хагарчихсан байгааз. Сэтгэлдээ санагдаад байгаа. Бид хоёр гэхдээ хөргөгчөндөө хуулга авч наах гэж байгаа л да. Тэгээд манайд өөр солигдсон юм ер нь бол алга. Би тэгээд гэртээ л байна. Ер нь бол жоохоо ийш тийш явахаар их ядрах ба. Ядраад ингээд байхад ахаар гэртээ хэвтээл унтаал байд юм байна. Тэгээд л босч нэг юугаа ягаал тийм мэдэхгүй жижигхэн гэрт байхаар ингээд л гэр мэрээ цэвэрлэхэд аймар амархан байсан чинь одоо нэг манай тооц оруулагч нэг аймар сайн ажиллахгүй байгаа байхгүй юу. Тэгээ тэрийг харахаар жоохон уур хүрээл тэгэл ёо энийг солих юмсан гэл тэгэл ингээд юм хийж байгаа л ёо тэрийг солих юмсан гэж бодсон юм шүү дээ. Хүн чинь юм аймар том гэр орон моронтой болж болчихоороо. Тэгэл нэг иймэрхүү л хэдэн хоног өнгөрлөө дөө. Тэгээд одоо нэг төхөнчөөд гоё влог оруулах гэж Ибатай ярьсан. Иба нүүж ирээгүй байгаа. Одоо нөгөө нэг юугаа урлангаа нүүлгээгүй байгаа өөрийнхөө өрөө рүү, зургийнхаа өрөө рүү. Тэг ядаж Ибагийн зургийг нөгөө нэг урлан нүүлгчээд тэгээ бүгд хоёлаа танилцуулъя гэж ярьсан байна. Тэгээд өнөөдрийн маань бичлэгтэй хамт байсан баярлалаа. Баяртай. Би тэгээд сая ер нь бол эдитээ хийж байгаад төгсөөгүй байсан болохоор ингээд бичлэг хийж байгаа байхгүй юу. Тэгээ ингээд энийгээ сонсоход заяа би юу байгаа. Би ийм аймар юм царай алдчихжээ. Юм харлаад тэгээд ингээд нэг юм би нөгөө жоохон арьсын цайрдаг юутай байхгүй юу? Шинж тэмдэгтэй байхгүй. Тэгээд ингээд харсан чинь ингээд жоохон арьснууд маань нэлээн цайраад эхэлсэн байна. Аймар цайраад эхэлсэн болохоор жоохон ийм алаг харагдаж байна. Алтар дуу ч юм уу. Нэг тиймэрхүү харагдаж байна. Сая жоохон сэтгэлээр унж байгаад за үхсэн баас гэж бодоод бичлэг хийж байна. Дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр баяртай.